Сайн мэцхан үзэгчтэй 7 хоног бүрийн лав гарагт үзэгч та бүхэнд хүрдэг Төв аймгийн цаг нэвтрүүлгийн ээлж дугаар эхлэж байна. Хүлээн авч үзнэ. Төв аймгийн уул уурхай улирлын ил тод байдлыг хангах энэ чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа компаниудын нийгмийн хариуцлагыг сайжруулах зорилгоор Төв аймгийн уул уурхайн үйлдвэрлэлийн ил тод байдал захим санг үүсгэх ажлыг энэ онд хэрэгжүүлэн ажиллаж байна. Төв аймгийн уул уурхай хөдөө аж ахуйн салбаруудын томоохон үйлдвэрлэгч аймгийн хувьд 2018 онд нийгмийн хариуцлагын гэрээгээр 1 тэрбум 700 сая төгрөгийн хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын ажлыг хийж гүйцэтгүүлээд байна. Энэ жилийн хувьд нийгмийн хариуцлагын гэрээг орон нутгийн хамтын ажиллагааны гэрээ болгон өөрчилж, тус гэрээнд хийж хэрэгжүүлж ажил хөрөнгө оруулалтыг товч тодорхой зааж, майнинг төв цэгийн сайтад байршуулснаар сум аж ахуйн нэгжүүдийн хариуцлагыг нэмэгдүүлж байгаа. Ер нь сум орон нутагт үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгжүүд бол нийгэмдээ хариуцлагатай бизнес эрхлэх ёстой гэдэг үүднээс энэ нийгмийн хариуцлагын гэрээг байгуулж исэн юм аа. Яагаад гэвэл төрөөс үйлчилгээ үзүүлэхийн тулд тодорхой тусгай зөвшөөрлүүдийг авчаад иргэддээ нийгэмдээ хариуцлагатай бизнес эрхлэх зайлшгүй шаардлагатай гэж ингэж үзэж байгаа. Тухайлбал энэ ажлынхаа хүрээнд нэг дэлгүүр байлаа гэхэд гаднаа гэрэлтүүлэгтэй, зам талбайтай, ногоон байгууламжтай болгоод энэ түүгээр үйлчлүүлж байгаа хүмүүсийн бас эрхийг бид нар хүндэтгэж тэдэндээ соёлтой үйлчлэгийг хүргэх зайлшгүй шаардлагатай энийга нийгмийн хариуцлагын гэрээгээр дамжуулаад эзэмжүүлээд хариуцлагажуулаад ингээд явах зүйтэй гэж үзээд нийгмийн хариуцлагын гэрээг байгуулж байгаамаа. За нийгмийн хариуцлагын гэрээгээ бид нар орон нутгийн хамтын ажиллагааны гэрээ болгож өөрчлөөд 2019 оноос сумын засаг дарга мөн үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгж байгууллагатайгаа гэрээ байгуулад хэрэгжилтийн хагас бүтэн жилээр дүгнэхээр өөрчлөлт оруулаад хэрэгжүүлж ажиллаж байгаа. За 2018 онд нийгмийн хариуцлагын гэрээ байгуулсан дүн мэдээг бас бид нар аваад дүгнэлт хийж ажиллаж байгаа. За ингэхэд бол 2018 онд бол 503 аж ахуйн нэгжтэй нийгмийн хариуцлагын гэрээ байгуулсан байна. За энэ нийгмийн хариуцлагын гэрээний хүрээнд бол 415 байнгын ажлын байр, 408 төр ажлын байр бас бий болгож ингэж ажилласан дүн мэдээ гарсан. За нийгмийн хариуцлагын гэрээнийхээ хүрээнд бол аж ахуйн нэгжүүд маань 1.7 тэрбум төгрөгийн бүтээн байгуулалт хөрөнгө оруулалтын ажил хийсэн байна гэсэн ийм дүн мэдээ гарч байна. За 2019 онд нийгмийн хариуцлагын гэрээ байгуулсан байдлыг авч үзэх юм бол эхний хагас жилийн байдлаар бол нэг 16 сум 188 аж ахуйн нэгжтэй гэрээ байгуулсан дүн мэдээгээ ирүүлээд нэгтгүүлээд байна. Цаана нь бол 11 сумын мэдээ нэгтгэгдээг байна. Ингээд дүн мэдээгээ нэгтгэж аваад бид нар бас хагас жилийн байдлаар бас хэрэгжилтийн тооцож ажиллагаар ингэж тооцож ажиллаж байгаа. Уул уурхайн аж ахуйн нэгжийн хувьд бол сумын хэмжээнд бол байгаль орчинтой харьцаж байгалийн баялагийг хүртэж байгаа учраас бол энэ дээр бол бид нар бас нэлээд өөрчлөлтийг хийсэн. За ямар өөрчлөлт хийсэн бэ гэхээр урд нь бол уул уурхайн үйлдвэрлэлд эрхэлж байгаа аж ахуйн нэгжүүд маань сумын засаг даргатай гэрээ байгуулад ажиллаж байсан бол энэ оноос бол аймгийн засаг дарга тэр гэрээг нь баталжаахаар өөрчлөлт оруулсан. Мөн гэрээг дүгнэх шалгуур үзүүлэлтийг маш тодорхой болгож өгсөн. Гэрээг дүгнэх шалгуур үзүүлэлтэнд нь юу оруулсан бэ гэхээр юуны өмнө хідэн га талбайд нөхөн сэргээлт хийхин, хичнээн га талбайд ашиглалтын үйл ажиллагаа явуулахыг бас тодорхой зааж өгсөн. Дээрээс нь тухайн сум орон нутагт хэдийн хэмжээний бүтээн байгуулалтын ажлуудыг хийхийг бүр ил тод болгож шалгуур үзүүлэлтээ болгож ингэж оруулж байгаа. За 2 дугаар өөрчлөлт нь юу байгаа юм бэ гэхээр уул уурхай мэдээллийн ил тод болох зорилгоор ил тод байдлын мэдээллийн сан гэдгийг мэри төсөлтэй хамтран бий болгож байна. За энэ ил тод мэдээллийн санд бүх уул уурхайн үйлдвэрлэлд эрхэлж байгаа аж ахуйн нэгжүүдийн мэдээллийг оруулаад дээрэс нь нийгмийн хариуцлагын гэрээ буюу энэ орон нутгийн хамтын ажиллагааны гэрээг хэрхэн яаж хэрэгжүүлж байна вэ гэсэн энэ дүн мэдээг оруулахаар ингэж ажиллаж байна. За уул уурхай мэдээллийн ил тод байдлын сан маань 6 сарын 20-оос эхлээд бүх мэдээллүүдийг оруулсан байхаар ингэж тооцож байгаа. Өнөөдрийн байдлаар бол 20 аж ахуйн нэгжийн мэдээллийг бас бид нар эхний байдлаар оруулаад ингэж явж байгаамаа. Төв аймгийн хувьд нийгмийн хариуцлагын гэрээгээр нэлээдгүй ажил хийгддэг хэдий сумдад хийгдэж байгаа ажлууд тодорхой бус байдаг. Энэ жилээс эхлэн Канада улсын мэрэд төслөөс өөрчлөлт хийх замаар эрдэс баялагын менежментийг сайжруулах нь туслыг манай аймагт хэрэгжүүлж байгаа. Уг төсөл хэрэгжснээр аймгийн нутаг дэвсгэр дээр үйл ажиллагаа явуулж байгаа уул уурхай аж ахуйн нэгжүүд тухайн орон нутагтаа байгуулсан хамтын ажиллагааны гэрээнд тусгагдсны дагуу хийж хэрэгжүүлэх хөрөнгө оруулалтын ажлууд ил тод нээлттэй болж байгаараа ихээхэн онцлогтой. Орон нутгийн хамтын ажиллагааны гэрээнд хууль тогтоомжийн хүрээнд байгаль орчны
нийгмийг хамгаалах, орон нутгийн хөгжилд дэмжлэг үзүүлэх, орон нутгаас ажиллах хүний нөөцийг бэлтгэх, иргэдийн амьдрах орчныг сайжруулах, дэд бүтцийг хөгжүүлэхэд бодиттой хувь нэмэр оруулах төсөл, арга хэмжээ хэрэгжүүлэхэд хамтран ажиллах, нийгэм эдийн засгийг бодитоор дэмжих зэрэг заалтыг тусгаж өгчээ. За манай сумын хувьд бол 2009 оноос эхлээд бас нийгмийн хариуцлагын гэрээ гэдэг зүйлийг бол хийж ирсэн байгаа. За сая 2018 оноос эхлээд бол бас тодорхой өөрчлөлтийг бас хийсэн. Энэ өөрчлөлт нь юу гэхээр бас заамар нутгийн хөгжлийг дэмжих сан гэдэг төрийн бас байгууллагыг байгуулад бас тодорхой хөрөнгө оруулалтын ажлыг бас сан руу төвлөрүүлээд төрийн бас байгууллагынхаас руу төвлөрүүлээд бас дэд бүтц хөрөнгө оруулалтын ажлуудаа бол бас сангаараа гүйцэтгүүлж ажиллаж байгаа. За 19 оны хувьд бол энэ жил бас тэр сан руугаа бас тодорхой мөнгөнд дүнгээ байршуулад за мөн суманд үйлдвэрлэгдэж байгаа ажлын хувцас, ажлын гутал гэх мэт иргэдийн орлогыг нэмэгдүүлэх чиглэлийн ажлууд дээр бас тодорхой тоонуудыг тавиад өгсөн байгаа. 1000 орчим ажлын хувцас, за бас нэг 900 гад ажлын гутал борлуулах. За мах сүүгээ бас тэр хэмжээний гаар бас борлуулахаар бас гэрээн дээрээ бас тодорхой тоонууд тосгож өгөөд ажилласан байгаа. За малчтын орлогыг нэмэгдүүлэх тал дээр бол бас 17 оноос эхлээд бол махыг борлуулж эхэлсэн. Энэ дээр бол бас тодорхой төрийн байгууллагын зүгээс бол бас хуваар гаргаад малчтаа бас тодорхой хуваарийн дагуу бас махыг борлуулж эхэлсэн байгаа. Намар яг малын таргалаад ирэнгүүтэндээ гэж борлуулж өгдөг. Ийм жишг бас тогтоод ажил маань жигдэрсэн байна. 18 оныхыг бол манайх тэр сандаа бол тэр бом 300-ийн гэрээ хийсэн байдгийн. Тэрнээс нэг 400-500 орчим төгрөг нь бол орсон байгаа. За тэрнийгээр бол одоо манайх заамар сумын шинжилгэлийн ажлыг бас нэг сонголт зангийн компанитай гэрээ байгуулад сумын шинжилгэлийн ажил маань бол эхэлсэн. Зөвлөх үйлчилгээний эхэлсэн. Зураг төсөв тооцоо гараад явж байна. За саяхан бас өчигдөрхөн ерөнхийлөгчийн бас албан тоот гарсан байсан заамар сумын энэ шинжилгэлийн ажлыг бас дэмжиж ажиллах зүйтэй гэсэн энэ тоот гарч ирсэн. Тийм учраас энэ ажилдаа бас шамдаад энэ ажил руугаа бас хөрөнгө тодорхой хэмжээгээр зараад явж байгаа. Манай сумын хувьд сангаар дамжуулаад одоо хөрөнгө оруулалтаа зөв цогцтой ашиглана гэж байна. Тэгэхээр одоо яг 2019-20 онууд дээр ямар шугын ерөн сум орон нутагт хий гэсэн зорилго. Зөв. Тий. Яг 19-20 яг одоо яг 19-20 онд бол манайх сая би ярьсан гэлээ. Сумын шинжилгээ энэ бол өөрөө төсөв төртгөн 5-аас 6 тэрбумын төсөв төртгөтэй ажил байгаа. Яг энэ дээр төвлөрнө. Манай яг хөрөнгө бол яг тэрэн дээр бол сумын төвийн аль өрхүүдийг дэд бүтц дулаан шугам тэгээд засмал замын тавьж өгсөн тийм шин дэд бүтцийн шин гад төлөвлөлт гэсэн. Дахин шин төлөвлөлтөнд оруулсан тийм зохион. За манай сумын хувьд бол нийгмийн хариуцлагын гэрээг 17 оноос 18 онуудад бол ерөнхийдөө бүтээн байгуулалт тийм ажил руу чиглэж болцоо хийх төлөвлөгөө үндсэн чиглэл гаргаж ажилласан байгаа. Тэгээд багийн төвийн байр, сургуулийн дотор байрны засвар, соёлын төвийн дээвэр засвар, багуудынхаа мал угаалгын байн гэх мэтлэн ийм ажлуудад нэлээд төвлөрч хийсэн байгаа. Тэгээд 19 оны хувьд бол энэ жил даргын зөвлөлийн хурлаараа бидэд ярилцаад ер нь одоо 19 он 20 онд хөдөө орон нутаг малчд ард иргэд рүү хандсан нийгмийн хариуцлагын гэрээ хийнэ гэсэн чиглэл гаргаад ажиллаж байна. Энэ жилийн үед мал бүхий өрхийг 5 багтаа мал бүхий өрх малжуулах төсөл хэрэгжүүлэх гэдэг одоо нийтдээ 10 аж ахуйн нэгжтэй нийгмийн хариуцлагын гэрээ хийчихэд байна. Гэр төсөл бас хэрэгжүүлж байна. Бас нэг 10 орчим гэр ижүүрэн гэр төсөл хэрэгжүүлэх нийгмийн хариуцлагын гэрээ хийж байна. Нийтдээ маазмын хувьд нэг жилд нэг 17-8. За энэ жилийн хувьд нэг 24 аж ахуйн нэгжтэй нийгмийн хариуцлагын гэрээ байгуулад байна. За баян сумын хэмжээнд бол ашиглалтан болон хайгуулгын нийтээ 100 горийн талбай байна. За үүнээс бол идэвхтэй үйлдвэрлэж явуулж байгаа нэг 10 орчим уулгын компаниуд ингэ үйлдвэрлэж явуулж байна. 2017 оноос эхлээд орон нутгад аж ахуйн нэгж байгууллагатай баян сумын хэмжээнд нийгмийн хариуцлагын гэрээг бол бид бүхэн орон нутгийн иргэдийн бас ая тухтай тохиолын орчинд амьдрах чиглэсэн ийм ажлаас сумын засаг гулаад бидний зүгээс санаачилж за шинэ соёл амралтын хөрөлнгийн 440 орчим сая төгрөгийн өртөгтэй ажилд бол бүх аж ахуйн нэгжүүдэд бас уриалж
хамтын ажиллагааны гэрээгээ байгуулж нийгмийн харилцааны гэрээ байгуулж ингээ 2 жилийн хугацаанд хэрэгжиж явж байна. За энэ ажлын нь бол бас он дамжаад ингээ 17, 18, 19 онд дамжиж хэрэгжиж явж байна. За ажлын гүйцэтгэл бол нэг үндсэндээ одоо нэг 50% хүрээд хорон төгтөнд төвшөнд явж байна. За ингэхмээр бас иргэдэд одоо өнөөдрийн сургалтын дээр зэсэн дурддагж чинь уул уурхайн компаниуд сум орон нутагт ашиглалтын талбайтай байгаад эргээд сум орон нутгийн бас тэр бүтээн байгуулалтанд хэрхэн яаж нөлөө үзүүлж ажилласан бэ гэдэг утгаар нь бас биднээс харуулах үүднээс бас компаниудыг уриалж тэр компани талбайтай ч гэсэн тэн дээр тодорхой тухайн компаниар агуулсан бас бүтээн байгуулалтын ажил хүний нүдэнд ил тод харагдах юм болоо гэсэн үүднээс бол уриалж ингэж ажиллаж байгаа. Цаашдаа бол бид нар бас энэ өнөөдрийн сургалтын олгосон зүйл багийн иргэдийн нийтийн хурал дээр бас энэ өмнө нь иргэдээсээ санал хэлцүүлэг авч тодорхой бас иргэдийн өөрсдийн хүсэлтийг нь хүлээн авч одоо ямархуу чиглэлийн ажлуудыг бас хиймээр өнөөдрийн саналын солилцоод за багийн хурлаараас хэлцээ тэгээ уул уурхай аж ахуйн нэгжийн төлөөлөл оролцуулаад ингээд зохион байгуулахнаас илүү үр дүн төрөж бас иргэд рүү чиглэсэн илүү бас ил тод болох юм болоо гэсэн үднээс бас бодож ойлголт авч байна. 2018 оноос эхлэн Төв аймаг Канада улсын мэргэд төсөлтэй хамтран чанарын менежментийн системийг нэвтрүүлэх, уулуурхай мэдээллийн сан гүйцэтгэх, байгаль хамгаалах зөвлөхийн ажил, гендрийн мэдрэмжтэй хяналт шинжилгээ зэрэг төслүүдийг хийж хэрэгжүүлээд байгаа. Олон нийтийн сонсгол хэлэлцүүлэг зохион байгуулах үйл ажиллагаа нь орон нутгийн хамтын ажиллагааны гэрээний салшгүй нэг хэсэг тул Мэрит болон Төв аймгийн Засаг даргын Тамгын газар олон нийтийн хэлэлцүүлгийг зохион байгуулах арга зүйг сумдын төвшөнд хамтран зохион байгуулж байна. Орон нутгийн хамтын ажиллагааны гэрээний гол үндэс суурь нь иргэдийн сонирхол оролцоон дээр тулгуурласан байх ёстой бөгөөд түүний үндсэн дээр орон нутгийн засаг захиргаа тухайн уул уурхайн компанитай сумын онцлог иргэдийн сонирхлыг тусгах нь амжилттай хамтын ажиллагааны гол үндэс болох юм. Миний олж харснаар аймаг бүр өөрсдийн онцлогийг тусгасан орон нутгийн хөгжүүлсэн байсан Төв аймгийн орон нутгийн хамтын ажиллагааны гэрээний загварын хувьд нэмэлтээр гэрээ тус бүр дээр дүгнэх шалгуур үзүүлэлттэй дүгнэх хэсэг оруулж ирсэн нь хэрэгжилтийг хангуулах тал дээр дэвшил болсон гэж харж байна. Төв аймаг нь 27 сум 97 багттай явсан хэмжээнд засаг даргааны хамгийн олон нэгжтэй аймаг юм. Нийт 90 мянган иргэн төрийн үйлчилгээг хүргэн ажиллаж байна. Аймгийн засаг даргаас иргэдтэй төрийн үйлчилгээг хүндрэлж хэрэгдэлгүй хурдан шүрхэ үзүүлэг нөхцөлийг бүрдүүлэн бүтээн байгуулалт хөрөнгө оруулалтын ажлуудыг шатраатай зохион байгуулан ажилласаар байна. Энэхүү ажлын нэг нь 100 мод сумын зүүн дэлгэр багийн төрийн үйлчилгээний байрны барилга бөгөөд улсын төсвийн 300 орчим сая төгрөгийн хөрөнгө оруулалтаар баригджээ. Ер нь энэ жилийн улсын төсөвт суугаад хэрэгжүүлэх хөрөнгө оруулалтуудын бид нар бол төлөвөг нь баталж өгөөд мөнгөний баталж өгөөд тэгээд гүйцэтгүүлэх ажлын дандаа орон нутгаар нь хийе гэсэн ийм шийдвэр гарсан. Аймгийн удирдлагч бидэнд тийм хүсэлт тавьсан. Тэгээд гişүүд ярьж байгаад орон нутгатаа хийж болох орон нутгийнхаа хөвчрөнгөөр одоо ажлын байрыг бий болгоод хийх ажлуудыг бүгдийг аймагт хийсэн ийм шийдвэрүүд гарсан. Тэгээд өнөөдөр жишээ нь энэ байрыг гэхэд аймгийн хэмжээнд үйл ажиллагаа явуулдаг барилгын компани барьж байгаа юм шүү дээ, тийм ээ. Тэгээд давхар учруулалтаа мэдээж одоо юуны өмнө энэ төрийн үйлчлэгээ хамгийн түрүүнд хурж идэг багийн хэмжээнд ийм сайхан тоглог байртай болно гэдэг бол зөвхөн одоо төрийн ажилтж төдийгүй ерөөсөө иргэдэд хэрэгтэй үйлчлэгээр цаг алдлаггүй тэгээд тогтоох газар ингээд авч яхад чухал юм ач холбогдолтой байр болж байна. Аймгийн хэмжээнд 4-5 сумын ийм багийн байр бас хийсэн байгаа юм байна. Тэгээд ер нь бол манай Төв аймаг өөрөө Улаанбаатар хот гэдэг том зах зээлийн дэргэд тэгээд бүх төрлийн дэд үтсээр хамгийн сайн хангагдсан ийм аймгийн хувьд бид нар өөрснөө хичээвэл хөгжих, дэвжих, амьдрал ахуйгаа дээшлүүлэх бүхэл талын боломж бусдад аймагуудтай харьцуулахад илүү дамгаа гэж би боддог. Тэгэхээр энэ дээр иргэдийн зүгээс гарч байгаа санал санаачлагыг дэмжиж төрийн зүгээс зохицуулж өгөх тусцаа дэмжлэг үзүүлэх ажлын шинэ барьж байгаа байр маш том дэм болно гэж бодож байна. Яг би бас шинэ байранд ирж байгаа хүн, нээлтэнд оролцож байгаа хүн багийнхаа үйл ажиллагааг дэмжиж ээж өрн компьютераар бас дэмжлэг үзүүлээ. Ажилд нэмэр болохоо гэж бодож байна. Энэ завшааныг ашиглаад нийт 100 модчуудаа зүүн дээрийнхэндээ
хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Тэгэхээр төрийн үйлчилгээ иргэдэд хүртээмжтэй чанартай хүргэх гол асуудал бол анхан шатны нэгж болсон энэ багуудынхаа үйл ажиллагааг бид өргөжүүлэх, сайжруулах, үйл ажиллагаа явуулах болцоо боломжийг нь бүрдүүлэх ёстой юм аа. Тийм учраас аймагаас баг 97 гэж том төсөл хөтөлбөр гаргаад үйл ажиллагаагаа явуулж байна. За 3 багийн төвийг шинээр барьж ашиглалтанд орууллаа. Одоо энэ жил 2 багийн төв шинээр барьж ашиглалтанд орно. Энэ багийн төвүүдийг сүүлийн үед багийнхаа хурал зөвлөгөөнийг хийдэг заалтай. За мөн багийн эмч өрхийн эрүүл мэндийн төв нь суугаад үйл ажиллагаагаа явуулдаг болцоо боломжтой. За дээр нь бас хэсгийн байцаагч нар нь үйл ажиллагаагаа явуулдаг боломжтой ийм өрөө тасалгаа бүхий ийм стандарт бүхий зургаар одоо барьж байгуулж байгаа. Ингэснээр нэг дороос төрийн үйлчилгээнүүдийг иргэдэд хүртээмжтэй шуурхаа өргөх болцоо боломж бүрдэж байгаа юм. Нөгөө нэг асуудал ерөөсөө энэ баг дээр үйл ажиллагаа явуулж байгаа энэ өрхийн эрүүл мэндийн төвүүд этрийн үйл ажиллагааных нь одоо тоног төхөөрөмжийн хангалт этрийг нэлээд сайжруулж байна. Мобиль технологи буюу одоо зөөврийн зүрхний бичлэг, за сахар хэмжигч гэдэг юм энэ бус төрлийн одоо багаж тоног төхөөрөмжүүдийн иж бүрдэл бүхий нэмлэгийн үзлэг онцлогооны тоног төхөөрөмжөөр хангасан. Ингэснээр энэ багийн айл өрхөөр явах, багийнхаа өрхийн эрүүл мэндийн төвдөр иргэд маань ирж үзүүлэхэд дан ганц одоо чагнуур даралтны аппарат хоёроор үзээд байдаг биш, бас орчин үеийн техник технологиор тулгуурласан дүрслэл оншилсан одоо тов тодорхой стандарт хангасан энэ тоног төхөөрөмжөөр үзснээрээ за он шимнүүд их бодиттой тавигдахын болцоо боломжууд бүрдэж байгаа. Хоёрдугаар эрт илрүүлэг, уртлан сэргийлэх үзлэгийн агуулмт чанар өөрөө өргөжж тэлж байгаа. Ингэснээр иргэд маань ямарваа нэгэн эрүүл мэндийн хүндрэлтэй асуудал юмнуудыг цаг хугацаа хоцроолгүй, за бас өөрсдийнхөө амь нас эрүүл мэндэнд ямарваа нэгэн эрсдэл үүсэхгүйгээр одоо үзлэг юмдаа хамрагдаад байх юм болцоо боломж нь бүрдэж байгаамаа. Тийм учраас би энэ иргэдийг харин эрүүл мэндийн төлөө онцгой их анхаарал хандуулж энэ бий болцоход байгаа энэ тоног төхөөрөмж дээр энэ эмчнэр дээр ирж одоо үзлэг онцлогоондоо бүрэн орж байх хэрэгтэй. Ингэснээрээ бид өөрсдийнхөө эрүүл мэндийг дэмжин хамгаалах юм болцоо боломж нь бүрдэх юмаа гэж ингэж харж байна. Тэгээд багуудын төвүүдийг сайжруулах, за тал хэрийн сумдын хөдөөгийн багууд дээр бид багийн явуулын үйлчилгээний тухай асуудлыг ярьж байна л да. Тодорхой хурал юмаа хийждэг зөөврийн асартай, ширээ сандалтай, яригч тоног төхөөрөмжүүдтэй, бас мэдээлэл юмнуудаа хүргэждэг болцоо боломжийг бүрдүүлсэн техник хэрэгслүүдтэй ингэж бид явуулын зөөврийн багийн асуудлыг тал хэрийн 6 суманд одоо энэ жил биднээс шийдлээ. Ингэснээр хөдөөгийн иргэд маань багийнхаа үйлчилгээг бүрэн аваад авах юм болцоо боломж нь бүрж байгаа. Багийн төвшөнд өөрсдийнхөө тулгамдаад байгаа шийдвэрлэх ёстой асуудлуудаа тэр төвшөндөө шийдвэрлэх тухай асуудал байна. Сум аймаг улсын төвшөнд асуудал юмнуудаа тавьж шийдвэрлэх болцоо боломж нь бүрдэнэ. Ерөөсөн иргэд өөрсдөө цуглараад шууд одоо хуралдаад асуудал юмаа ярьдаг шууд ардчлалын байгууллага бол энэ багийн төвшөнд л байгаад байгаа хамгийн гол байгууллага. Тийм учраас энэнийхээ чанарыг сайжруулах, үйлчилгээнийх нь хүртээмж өргөжүүлэх, шуурхай болгох тал дээр бид тодорхой арга хэмжээнүүд авч байна. Зохих үр дүнгөө өгж байна. Шинэ багийн төвүүд байгуулагдсан манай багуудын иргэд бол бас их сайшаалтай аймаг орон нутаг энэ улсаас авчиргажуулж байгаа арга хэмжээнүүд бас цаг үе бас нүдээ олсон ийм арга хэмжээнүүд явагдаж байна гэж сэтгэл ханамжтай байгаа. Зүүн дэлгэр багийн сумын төвөөс аслагдсан 500 орчим өрхийн 800 гаруй иргэн амьдардаг бөгөөд өмнөх багийн төвийн үйлчилгээний байрны зориулалтын бус байр буюу цэцэрлэгийн барилга дотор байрладаг байсан юм. Шинэ байр ашиглалтанд орсноор аядухтай орчин төрийн бүхэл үйлчилгээг нэг дороос хурдан шуурхай хүндрэлт хэрэгдэлгүй авах нөхцөл бүрдэж байгаад иргэдийн зүгээс сэтгэл хангалуун байгаагаа хэлж байлаа. За манай төрийн үйлчилгээний байр манай цэцэрлэгийн одоо хажуудалд үйл ажиллагаа маань явагддаг байсан бол өнөөдрийн хувьд бол тусдаа одоо төрийн үйлчилгээний байртай боллоо. За төрийн үйлчилгээний байртай болгож өгсөн одоо аймгийн засаг дарга буюу улсын төсвөөс одоо
одоо 320 сая төгрөгийг шийдвэрлэж өгч манай зүүн дараагийн төрийн үйлчлэгээний байрыг маань одоо 3 сарын хугацаанд одоо ийм сайхан байртай болгож өглөө. Одоо энэ дээр бол манай иргэд бол сэтгэл бол өндөр байна. За зүүн дараг маань өнөөдрийн байдлаар болохоор зэрэг 426 өрхийн 1500 иргэн буюу төр оршин суугч 70 өрхийн 300-аад иргэн одоо манай баг дээр оршин сууж байна. За төрийн үйлчлэгээний байр бол одоо урд нь бол цэцэрлэгийн хайжуулалт явагдаад тэгээд өрхийн эмнэлэг маань тусдаа үйл ажиллагаа ардаа байдаг гэсэн бол өнөөдрийн хувьд бол одоо нэгдсэн нэг дороо орж одоо 5 тасалгаатай одоо хурлын бүр иж бүрэн одоо 150-аас 200 хүний үйл ажиллагаа зохион байгуулах хурлын заалтай ийм сайхан байртай болсон байна. Өнөөдөр манай зүүндөр баг маань. Өнөөдөр манай баг дээр одоо төрийн үйлчлэгээний ийм сайхан байртай болж байгаад бид бүхэн баяртай байна. Энэ байраар дамжуулан төрийн үйлчлэгийг бүх хүмүүстээ жиг төрүүлж өнөөдөр манай баг бол үйл ажиллагаагаар бас аймагт нэлээд дээгүүр ордог. Тийм баг байна. Тэгээд та бүхэнд ингээд энд хүрэлцээрсэнд маш их баярлж байна. Өмнөх их олон жилийн хугацаанд бол баг өөрийн тусгай байр байхгүйсэн. Энэ цэцэрлэгтэйгээ хамт ингэж ажил үйлчлэгээ явуулахад бас жоохон хүндрэлтэй хүүхдийн байгууллагатай хамт исэн болохоор одоо энэ тусгай байр барихад одоо дээд удирдлагууд төр засгаас ингэж бас харж үзэж манай 4-р багийн тусгай байртай болгосонд бас баярлж байна. Эрдэнэ хойд. Баяртай байна уу бид нар шинэ байртай болж байгаа. Сэтгэл өндөр байна. Өмнө нь ер нь бас яг ямар байранд үйл ажиллагаа явуулдаг бай гэнэ. Тэ одоо энд цэцэрлэгтэйгийн цуг ингээд нэг дор үйл ажиллагаа явуулдаг гэсэн. Одоо манай дүүндэр баг дээр ардын цанзуулалт ингээд сайхан ингээд болж байна. Шинэ ээлтэй гээд байрынхаа шинэ ээлтэй хийлээ. Тэгээд манай Төв аймгийн одоо бүх салбарууд одоо ирээд одоо манад ингээд үйлч байгаа дүүндэр багийнхан иргэдэг хүмүүс их баяртай байна. Яг урд өмнө яг ингээд цэцэрлэгийн байранд манай энэ багш ингээд үйл ажиллагаа явуулсан. Одоо өөртөө шинэ байртай болсон. Энэ бол бас манай 4-р багийнхан тулаас сайхан байна. Баяртай байна. Зүүн дэлгэр багийн төвийн шинэ байр нь 150-аас 200 хүний хурлын зал, өрхийн эмнэлэг, цагдаа болон нийгмийн бүхэл үйлчилгээг иргэдэд үзүүлэх хөрөө дасгалнаас бүрдэж байгаа бөгөөд барилгын ажлыг өгөөмөр бол компанид гүйцэтгэсэн юм. Тус багийн төвийн нээлтийн үеэр эрхэлсэн салбартаа үр бүтээлтэй ажиллаж байгаа албан хаагчлыг төрийн болон аймгийн шагналаар шагнаж урамшуулсан бөгөөд энэ улсын хурлын гишүүн, засгийн газрын гишүүн Батлан хамгаалахын сайд энх бол зүүн дэлгэр багийн хамт олон дэж бүрэн компьютер бэлгэлсэн юм. Мөн нээлтийн үйл ажиллагаатай хамтдагхан нийгмийн салбарын байгууллагуудын нээлттэй алганы өдрийг зохион байгуулж зүүн дэлгэр багийн иргэдэд үйлчилж ажиллалаа. Улсын бүртгэлийн ерөнхий газрын өдөр төхөөрөлтөн хамт олон та бүхэнд нийт хүрэлцэн ирсэн зочид төлөөлөгч та бүхнийхээ энэ өдрийн амар амгалан айлтган мэдчилье. Улсын бүртгэлийн хэлтсийн шинэ байр баригдаж нээлттэй хийхэд бэлэн болоод байна. Догч Мухватар улсын бүртгэлийн ерөнхий газрын За Монгол улсын хэмжээнд 21 аймгийн хувьд бол 16 аймаг нь улсын бүртгэлийг яг стандарт зориултын ийм байр байшин байхгүй. За улсын хэмжээнд ер нь 5 одоо аймаг яг стандартын дагуу энэ ашиглалтын дагуу хийгдсэн ийм барилга байшин баригдлаа. Энэ бол олд юм гэж бодож байна. За улсын бүртгэлийн газар гэдэг бол улсын онцгой объект байх ёстой гэж үздэг. Түүнд бол одоо бүхэл одоо түүхийн архивууд хадгалагдаж байдаг. Хүн амын бүртгэлтэй холбоотой, иргэн аж ахуйн нэгжтэй холбоотой ийм одоо архивын материал хадгалагдаж байдаг. За урд нь Төв аймгийн хувьд бол номын санд, зориултын бус газар, хүүтэн ер нь нөхцөл байдал хүнд байсан. Өнөөдөр ийм шинэ өргөтэй болсонд туул их баяртай байна. За ер нь улсын бүртгэлийн газар бол ард иргэдтэй шуурхаа үйлчлэх, биднийхээ одоо ажлыг хөгжүүлэх үүднээс л одоо үүрэг хүлээсэн ийм одоо алба байдаг. Өнөөдрийн энэ үйл ажиллагаа бол бас л аймгийн хөгжил дэвшилтэд нөлөөлсөн ийм сайхан бүтээн байгуулалт боллоо гэж үзэж байна.
За мэдээж ойлгомжтой эрсдэс өөрөөсөн манай улсын бүртгэлийн байгууллага анх бол цагдаагийн газрын харьяанд байсан. Сүүлдээ бол шүүх яамны харьяа, тэрний орон нутгах салбар бол хувьцын хэлтсийн харьяанд ингээд дамжиж явж ирсэн. 2008 оноос эхэлж одоо улсын бүртгэлийн хэлтс болон бие дааж 2009 оноос эхэлж одоо улсын бүртгэлийн нэгдсэн одоо ийм байгууллага болж өргөжинд хэлж байна. За энэ хугацаанд бол бид өөрийн гэсэн бие даасан байргүй дандаа одоо сүүлийн 8 жил гэхэд бол Төв аймгийн нийтийн намын сангийн нэг давхарт одоо үйл ажиллагаа явуулж ирсэн. Гэтэл өнөөдөр бол за манай аймгаас сонгогдсон улсын хурлын гишүүдийн дэмжлэг тусалцаатайгаар одоо байгууллагын маань удирдлагын нөр их одоо хөөцөлгөөний үр дүнд улсын төсвийн хөрөнгө оруулалтаар ийм сайхан байртай болж үйл ажиллагаа маань эхэлж байна. Тэгэхээр ийм сайхан байрлал байшин дотор суугаад одоо үйл ажиллагаагаа явуулна гэдэг бол бүртгэгч эднэр юм бол одоо их том баяр баясгалан л да. Яг гэвэл тухайн ажилтны хүн бол ажиллах нөхцөл боломжоор сайн хангагдаж тэрнийхээ үр дүнд ажил маань одоо өөдрөг урагшаа иргэдтэй одоо хурж үйлчилсэн ийм л үйлчлэгээтэй болж эхэлж байна да. За би нийт 33 жил ажиллаж байна. Улсын бүртгэлийн гэлцэд аймгийн улсын бүртгэлийн гэлцэд 13 жил ажиллаж байна. Өнөөдөр бэлэг дэмжлэлтэй сайхан өдөр шинэ өргөнд ороод их сайхан бэлэг дэмжлэлтэй явж байна. Одоо ингээд улсын бүртгэлийн хамт олонд эрүүлэг ад жаргал сайхан өсөн ирээё. Төв аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал бөгөөд найрамдах социалист Вьетнам улсын Хаобын Можиг иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарганаар 2017 онд Вьетнам улсад хамтын ажиллагааныг харилцан ойлголцлын санамж бичгийг байгуулснаар найрамдалт хамтын ажиллагааны эхлэлийг тавьсан билээ. Хамтын ажиллагааны хүрээнд 2 орны аймаг муж хоорондын төрийн болон төрийн бус байгууллага, иргэн бизнес эрхлэгч, аж ахуйн нэгжүүдийн хоорондын харилцааг өргөжүүлэх, хөгжүүлэх, түншлэлийг бий болгох зорилт тавин ажиллаж байна. Энэ хүрээнд Хаобын Можиг иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Чандангийн тэргүүтэй төлөөлөгч Төв аймагт ажиллаж, аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга тэргүүлэгч засаг даргатай албаны уулзалтыг зохион байгуулсан юм а. Энэ удаагийн альчлалын зорилго нь хоёр аймгийн хооронд зурсан хамтын ажиллагааны санамж бичгийг бодит үр дүнд хүргэх, харилцан хамтын ажиллагаа хөгжүүлэх боломжтой санал санаачлалуудыг ярилцаж тохиролцох тийм зорилготой ирсэн. Энэ ажлын хүрээнд бид нар өнөөдөр 2 уулзалтыг амжилттай зохион байгууллаа. Энэ 2 уулзалтаар боловсруулах салбар, аж үйлдвэрийн салбар, хөдөө аж ахуйн салбарын хамтын ажиллагааг төлхөө анхаарах тал дээр харилцан санал солилцлоо. Түүнээс гадна боловсруулалтын салбарт бас бид нарт хамтарч ажиллах боломж байна гэдгийг ярилцаж тохиролцлоо. Эдийн засгийн хамтын ажиллагааг хөгжүүлснээр 2 аймгийн хоорондын хамтын ажиллагааг илүү шин шатанд гаргах тийм боломж болцоонууд бидэнд аль альд нь байна гэдгийг харилцан ярилцаж ойлголцлоо. Энэ удаагийн айлчлал маш амжилттай болж эхэлж байна. Уулзалтын хүрээнд Муж аймгийн төрийн албан хаагчдыг чадварчуулах, мэдлэг чадрын дээшлүүлэх, харилцан солилцооны хөтөлбөрийг хэрэгжүүлэх, урлаг соёлын арга хэмжээгээр дамжуулан 2 орны соёл, зан заншил төвхийг сурталчлах чиглэлээр цаашид хамтын ажиллагаа өргөжүүлэх, хөгжүүлэх саналаа илэрхийлсэн. Оюутан солилцооны асуудлыг энэ оноос эхлэн хэрэгжүүлэх, хөдөө аж ахуйн салбарт хамтран ажиллах талаар санал солилцсон.
За өнөөдрийн бид нээлттэй хаалганы өдөрлөгөөр хөдөлмөр халамж үйлчилгээний газраас одоо хийсэн ажлаа тайлагнах бус иргэдэд чиглэсэн үйлчилгээгээ илүү түлхүү нээлттэй ил тод хүргэхээр ингэж төлөвлөн ажиллаж байна. За өнөөдөр бид нар иргэдэд одоо хөдөлмөр эрхлэлтийн чиглэлээр нийгмийн халамжийн чиглэлээр хоёр гол үйлчилгээгээ үзүүлэхээс гадна одоо зорилттой бүлгийн иргэдэд одоо сэтгэл зүйн зөвлөгөө өгөх, мэрэгжлийн чиг баримжаа олгох зөвлөгөө өгөх, ганцаарчилсан энэ зөвлөгөөнүүдийг мэрэгжлийн байгууллагуудтай болон шинжлэх ухааны технологийн их сургуулийн доктор профессорууд мөн одоо мэрэгжлийн чиг баримжаа олгох зөвлөгөө өгөх үйлчилгээг зохион байгуулдаг төрийн бус байгууллагуудыг одоо авчирч яг иргэдэд өөрсдөд нь хэрэгтэй одоо энэ зөвлөгөөнүүдийг ганцаарчилсан хэлбэрээр өгүүлж байна. За энэ зөвлөгөө бол бас онцлогтой. Тухайн одоо иргэнд жишээлбэл мэрэгжлийн чиг баримжаа олгох зөвлөгөө өгөх үйлчилгээ бол тухайн иргэнд ямар ур чадвар байгаа, ямар давуу тал байгаа, ямар боломж байгаа. Тэр давуу талаа ашиглаж яаж одоо ажлын байранд зуучлагдах боломж байгаа юм бэ гэдгийг тухайн иргэнд нь одоо ганцаарчилсан зөвлөгөө өгдөг ийм нэг давуу талтай. За сэтгэл зүйн зөвлөгөө гэдэг маань тухайн зорилттой бүлгийн иргэдэд тухайн өрхөд байгаа одоо муу зуршил гэдэг юм уу те эсвэл одоо хандлага харилцааг нь өөрчлөх чиглэлээр тухайн одоо өрхүүдэд чиглэсэн ганцаарчилсан ийм зөвлөгөөг өгдөг ийм давуу талтай ийм одоо сэтгэл зүйн зөвлөгөөнүүдийг одоо мэрэгжлийн байгууллагуудаар нэг талаар өгүүлж байна. За нөгөө талаар бид нар ажил олгогч байгууллагуудыг одоо урьж авчирсан ажил олгогч байгууллагууд бол манай байгууллага тухайн байгууллага ийм үйл ажиллагаа явуулдаг. За манай ажлын байранд одоо ийм мэрэгчлээ ийм боловсролтой гिचнэн одоо ажиллах шаардлагатай байна. Манай байгууллага ийм давуу талтай. Тийм учраас ажилгүй иргэд маань одоо тухайн байгууллагт хандаж одоо ажлын байранд зуучлагдах ийм одоо бүрэн боломжтой. Энэ одоо ажил олгогч одоо 3-5 байгууллага ирсэн. Тэгээ өнөөдөр үнэхээр хүсчээвэл тухайн иргэд анкетаа өгөөд тухайн боловсон хүчнүүдтэй нуулзаад ажлын байраар хангах ийм боломжтой болж байгаа. За нөгөө талаар бид нар хөдөлмөр эрхлэлтийг дэмжих хөтөлбөрт хамрагдах гэж байгаа иргэдэд одоо хөдөлмөр эрхлэлтийг ийм одоо хөтөлбөрүүд байна. 6 хөтөлбөр байна. Энэ хөтөлбөрүүд ийм онцлогтой, ийм давуу талтай. За энэ хөтөлбөрт хамрагдсан 2018 онд хамрагдсан иргэдээс иргэдэд нь чиглэсэн одоо энэ хөтөлбөрт хамрагдсанаар миний одоо өрхийн орлого ингэж нэмэгдсэн гэдэг энэ одоо байдлыг иргэдэд өөрсдөр нь яриулж иргэдэд мэдээлэл өгүүлж байгаа нэг ийм давуу тал байгаа. За нөгөөтэйгүр одоо дэлхийн зүүн олон улсын байгууллагатай хамтраад бид нар 2019 онд төгслийн аргачлал гэсэн ийм хөтөлбөр хэрэгжүүлж байгаа. Энэ хөтөлбөрийн хүрээнд одоо 3 өрхийн одоо 3 ажилгүй иргэдийг бид нар хүнсний ногоо тариалах энэ одоо хөтөлбөрт хамруулж байгаа. Мөн малчтын хөдөлмөр эрхлэлтийг дэмжих хөтөлбөрт 100 мод сумын нэг иргэнийг хамруулж байгаа. Энэ иргэдэд бид нар батламжийг олгуулж байна. Дараагийн одоо намар хийх нээлттэй хаалганы өдөрлөг дээрээ энэ иргэд маань тайлангаа тавина. Энэ иргэдийн өмнө бид нар батламжийг гардуулсан учраас бид нар энэ авсан мөнгөө ингэж зарцуулж, ингэж үр дүнтэй боллоо гэдэг тайлангийг тавиулах ийм одоо бас ажлыг зохион байгуулж байна. Тэгээ өнөөдөр одоо бид нар бас нийгмийн халамжийн чиглэлээр хөдөлмөр эрхлэлтийн чиглэлээр манай мэрэгчлэтнүүд одоо яг тухайн иргэнд чиглэсэн ямар асуудал, ямар бэрхшээл байна, одоо мөнгө төгрөгөө авч чадахгүй байгаа улсуудад гэвэл одоо юунаас болоод авч чадахгүй байна гэсэн мэдээллийг одоо дор нь өгөх энэ үйлчилгээг бас зохион байгуулж байгаа. Тэгээ бидний одоо өнөөдрийн үйлчилгээ бол яг иргэндээ яг хүрсэн хөдөлмөр халамжийн чиглэлээр үзүүлдэг үйлчилгээгээ илүү одоо нээлттэй ил тод хүргэхээр ажлаа зохион байгуулж чиглүүлж ажиллаж байна. Юм шүү гэж би залуучуудаа их хэлж байгаа. Өнөөдөр залуучууд маань яг үүний турш өнөөдрийн хүртэл шаналхгүйгээр 11 жилдээ оюутны салбарт